guys. Удахгүй би нэг бүжгийн сургуульд юм. Гэхдээ би нэг ингэ сар хүртэл бичлэг хийсэнгүй яагаад гэвэл би нөгөө ингээд юм цэвэрлээ, дараа угаагаа тэгээ хоолой хийгээгүй. Хичээлээ хийгээл тэгээ завгүйсэн баггүй. Тэгээд одоо би хичээлээ бүгднийг дууссан юм чинь эхний өдөр бүжиг орно. Одоо бүжгэн дээр ийм юм хэрэгтэй байх. Манай дүүгийн бүжиг дээр ийм юм хэрэгтэй байсан. Өвдөгч тэгээ бас цагаан шилэн дорко тэгээ жишгч тэгээд нөгөө үсэн дээр үсний тор хэрэгтэй байдаг байсан гэх. Тэгээд би тэгэж өмнө тэгжсэн. Тэгээ одоо би нөгөө дахиад буцаад орно гэхэд би бүр амар баярлаад байсан чинь ээж арай өөр нөгөө бүжиглүү оруулна гэсэн болохоор тэгээ би ингээд зөвшөөр аргагүй болоод тэгээл одоо ээж ингээд ажлаас нөгөө тэр багшаас асууж байгаа эренгүүд асууна гэгээдсэн байхгүй. Тэгээ би хизээ болох юм боллоо гэгээл одоо дэсэн байхгүй. Тэгээл манай дүүгийн бүжгөөстэй нөгөө 1 дэх 3 дахь 5 дахь ордог байхгүй. Тэгээ өнөөдөр 5 дахь болохоор би орно гэж бодож байсан. Тэгсэн чинь ээж орохгүй арай өөр бүжгийн сургуульд ороо гэгээд хэлээд тэгээл би зөвшөөрөх аргагүй лээсэн болохоор зөвшөөрсөн байхгүй. Тэгээл өөр бүжгийн сургуульд явмаар лэн гинэ. Явчихин харин одоо явлаа. Манай дүүгийн бүжиг дээр Марипосо гэдэг нэг хамтлагч байдаг байхгүй. Марипосо гэдэг хамтлагч дээр ингээд орох юм бол тэмцээ яагаад тэгээ бас Монгол хийдэг байхгүй. Амар хүчтэй ингээд дараад ингээд бүдээ асуулгаад би нөгөө хамтлагч дээр наагааг болохоор би намайг зөөлөн ингээ яаж ийсэн. Тэгээд нөгөө манай дүүд ус хэрэгтэй манай дүүгийн бүжиг дээр ус хэрэгтэй байсан. Хоол юм байхгүй. Тэгээд өвдөгчөөр ингээд өвдөх шинэ гэдэг нэг юм хийдэг байсан. Тэгээд докогоо зүгээр өмсөөл ордог байсан. Чи ингээд өмсөд ингээд ордог байсан байхгүй. Тэгээд тэр сургууль амар гоё юм аа гэгээд ээж рүү дахиад хэлсэн байхгүй. Нөгөө ээж ажил дээр нөгөө манай дүү тэмцээн болж байсан. Тэгээд бүр 10-аас тарсан байхгүй. Тэгээд би ер нь яасан байхгүй. Ээж би нөгөө хорхоо хурцглээ. Би нөгөө бүжгийн сургуульд явж болох уу гэсэн чинь дараа олъё гэхэд дараа дандаа хэлээдсэн байхгүй. Тэгээд би одоо явах юм уу гэхэд өргөдөг өдөр дээр өчигдөр асуусан чинь ээж арай өөр сургууль дээр явнаа миний хүү гэвэл явсан да. Тэгээд үгүй гэсээр хал чи явах болно. Тэнд тэр Бендрегийн бүжгийн сургууль чинь багш нь амар уурладаг штэ гэхэд намайг ингээд ороо арай өөр бүжгийн сургуульд ороор гэгээдсэн байхгүй. Тэгээд би заа гэхэл тэгсэн. Амар их 3 минут бүр яачлаа шүү. Одоо 4 минут боллоо. За тэгээд асан дөө. Тэгээ одоо би маргааш өглөө хуцнууд авах гэхээр чинь одоо өмнөд хэрэгтэй, гутал хэрэгтэй, цамц хэрэгтэй, гүрчиг хэрэгтэй, тэгээ малгай оруулах хэрэгтэй. Ийм л юм хэрэгтэй байгаа. Тэгээд ингэж бүжгийн сургуулийн манай дүүгийн бүжгийн сургуулийг ярьсан шүү. Одоо багшинэстэй бүжгийн багш нь энэ нөгөө ингээд уцаар ярих юм бол тийм нөгөө ингээд Монголд хэлдэг амар окей. Ингээд бүр ийм бэмээ суулгадаг байсан. Тэгвэл намайг би баг амар үүлэх гэжсэн. Окей, үүлэх биш ээ. Амар өвдөжсэн миний шүрэмсээс яг татах гэдсэн заяа. Тэгээ би тийшээ явах болсон чинь тэгээ
Тэгээ нөгөө дүүгээ харахтаа тэгээ би буцаад явъя гэсэн чинь үгүй өчигдөр үгүй гэсэн. Гэтэ яг үдэ арай өөр сургууль явахаар чинь гоё ааштай сургууль. Угсаа гоё ааштай сургууль аа шүү. Гоё ааштай сургууль би бол нь бол юу ахгүй юу? Би дуучин тэгээ бас хөгжимчин байхгүй юу? Тэгээд би бүжигийн дургүй байсан. Одоо дуртай болсон байхгүй юу? Одоо би ийм болно гэж бодож байна. Дуучин тэгээ бүжигчин тэгээ хөгжимчин гэж боддог. Хөгжим тоглохдоо би хийл тогломоор санагддаг заяа. Гэхдээ хийл бүр сай май хийхэд амар их мөнгөтэй болохоор би чадахгүй. Харин дуулахдаа би зүгээр л манай аав Солонгос явсан байхгүй намайг төрүүлсэн чинь тэгээд би 6 настай болоод буцаад ирсэн чинь надаа майк ингээд аваад ирсэн байхгүй Солонгосын. Тэгээ би ингээд дуулсараад энэ нөгөө батарей дууссан. Тэгээ тийм батарей олохгүй болохоор одоо тэр надаа хэрэггүй болсон. Би зүгээр л удирдлагаараа ингээд YouTube тавиа тэгээ дуу тавьчингуудаа ингээд дуулдаг байхгүй юугаар удирдлагаар тэгээл дуулдаг. Харин бүжиглэхдээ би өмнө бүжиглэжсэн ингээд тийм ээ баг юм